Бичлэг, YouTube-ийн бичлэг шүү энэ. Сайн байцгаана уу манайхаан. Тэгээд сайн байцгаана уу манайхаан. Ингээд энэ бол миний No ETC card is inserted. Энэ бол миний би одоо энд чи хэдэн блэ? Дөрөв. Би одоо 4 хоногийн дараа 21-нд би сургууль руугаа явна. Тэгээд одоо ингээд миний явахдаа бэлдэж байгаа бичлэг байх болно энэ бол. За, тэгэхээр миний хамгийн эхний алхам бол эхний алхам маань энэ байлаа. Лаптоп авлаа. Би болохоор iPad аваад явчихъя гэж бодож байсан. Тэгээд ер нь Windows-тэй байвал амар байх гэж бодоод тэгээд лаптоп авахар шийдсэн байгаа. Тэгээд авлаа. Тэгээд би iPad аваад зарж аваад авчий гэж бодсноо. Тэгээд ингээд бичлэг мичлэг эдитлэхэд iPad маань хэрэгтэй байх гэж бодоод. Тэгээ манай дүү бид одоо ингээд явж байна. Одоо тэгэхээр би явж өнөөдөртөө бол өөр бэлтгэн юм алга. Тэгээд одоо явж би гэрийнхэнтэйгээ одоо явж хоолнд орох гэж байна. Тэгээд хамаг бэлтэж эхлэх юм маань ер нь бол маргааш нэг өдрөөс эхэлнэ. Би pack эхлээгүй байгаа ерөөсөө нэг ч чемодан онгойлгоогүй, нэг ч хувцсыг би угааж тавиад ч байгаагүй шүү. Тийм байна. За. Цуг байгаарай манайхаан. The next day. Гоо сайханд орчоод би өглөө аймар их гарсан гэрээс тэгээд эмнэлэг ороод ер нь миний шүдээ ер нь эмчлүүлж байсан, тэгээд дууссан өнөөдөр. Тэгээд гоо сайханд орчоод тэгээ одоо яг чинь бензин авах чинь бол шар наслаа. Тэгээд би явж үсээ салгуулах чинь. Энэ үсийг салгуулах чинь. За, миний дараагийн алхам бол саунд орох байсан. Тэгээд одоо шөнө нэг болж байна. Саунд ингэж л орохгүй бол манайхаан саунд өчигдөр харсан гэдэг байгаа маа намайг. Манай дүү ороод ирлээ. За, одоо харих чинь манай дүү бид хоёр. Аймар шөнө болсон байна манайхаан. Болгоомжтой ерөөс хотон хүмүүс байгаа шүү. Харин одоо болгоомжтой явахгүй шөнө явж байгаа болохоор шууд төв замаар явахгүй бол сөхтүүлч хүмүүс ирээд дайраад алчих ч юм билүү, яаж мэдэх юм, тийм биз дээ манайхаан. Миний подволкийг хар даа. Гоё нэ. Миний подволк. Маргааш уулзацгаая. Энэ хажуу талаар нь орох гээд байгаа. The next day. Би мэдэрч байна. Зүрхээ тэрч Яг гэрээс гараад явж гин. Уучлаарай, ингээд би гэртээ бичиж чадахгүй. Би гэртээ ороод унтаал сэрээ шууд гараад байгаа болохоор. Би тэр өчигдөр шөнийн шинэ гэрийн гадаа зогсоол байхгүй байсан. Тэгээд би тийш өөр байрны гадаа шинэ зогсооцсон. Одоо миний эхний алхам бол манайхаа явж сормуус элэгнэ. Сормуусаа элэгчээд хажуу талд нь юу байгаа, honey pot байгаа, honey pot орж wax-нд орно. Тэгчээд хумсаа янзлуулна. Хоёр хумсаа янзлуулна. Хөл гарын хумсаа янзлуулна. Одоо очоод тэгээд яаж юу ана тий. Би ч одоо ер нь бол хумс руугаа янзлуулахгүй. За, сормуус ч яг сормуус л наагаа авчиж болт юм билээ зэ. Би чи сая 10 сараас 5 сар хүртэл сормуус наасан байхгүй, сормуус ерөөсөө хийлгээгүй. Наагаад явж болт юм билээ. Гэхдээ би бол extension-д аймар хайртай юм билээ. Extension нь хамаагүй наахаас хамаагүй амар санагдсан заяа. Тэгээ би ч юм бас ингээ хумсаа би ингээд ерөөсөө хумсаа янзлуулахгүй байж бол чадна гэж өөрийгөө бодохгүй байна. Яг чадах л ах л та. Гэхдээ ер нь бол янзлуулж ивэл гоё сайхан байдаг. Яа, би тэр гоо сайханд орсон болоо миний нүүр бүр аймар байна юу. За, би бүр ингээ будгаа нэг будаад арилгаад дахиж будаад гарч ирж байна заяа. За. Oh my god, бензин. Хөө би ингээд үнэмлэхээ аваад ингээ машин барьдаг болчвол ингээд би таксинд аймар хөнгөрдөг байхгүй. Би бүр аймар такси иддэг заяа. Би бүх газар руу такси иддэг байхгүй. Үнэмлэхээ аваад машин барьдаг болчвол би ингээд таксинд мөнгө өрхөө бэлэн гэж бодсон байхгүй юу. Тэгсэн чинь үгүй юм байна шүү дээ. Бензин тамаг мөнгө нь явцд юм байна шүү дээ. No ETC card is Өчигдөр inserted. 50-аар бензин хийсэн заяа. Тэр нь одоо 4-ний 1-т орсон байна. Ингээл ерөөсөө явах гэж байгаа юм санагдахгүй байхгүй надаа. Альтины би нөгөөдөр явах болчихсон байна манайхаа. Хумс гэхдээ орой бүр 7-оос би тэгээд сормуусаа илгээд хичээд ваксанд орчоод тэг чи найзуудтайгаа уулзахгүй болвол сүүлд playtime явахдаа л би охидуудаараа уулзсан байхгүй би дөрөв. Үгүй, playtime хоо бүр охидуудаараа ч уулзсан, өмнө нэг дутуу байсан бүр. Гурван эмэгтэй найзтай байхгүй юу? Дөрвөлээ найзалдаг. Нэг маань ямар ч байсан сая нөгөө нэг Синга руу явчаад ирж байгаа. Тэгээд нөгөө хоёр маань бас хөдөө гадаа яваад ерөөсөө уулзаж чадахгүй байж байгаа. Өнөөдөр уулзахгүй бол ална гэдгсэн. Тэгээ уус өнөөдөр уулзахгүй би маргааш уулзаж юм гаргүй байгаа. Юм хэлж явж уулзчаад тэгээ яваад хумс руугаа анзлуулж идэл. Би угаасаа нэг хүн дээр дараалаж орох байгаа маникюр педикюрээ. Тэгэхээр угаасаа л аймар оройтон дуусна. Тэгэл гэртээ ирээл таарах юм байна да. Өнөөдөр нэг ёо энэ зогсоол үнэн үнэтэй за. Зогсоол аймар үнэтэй юм биш ч нэрээ ёо. Би ингээл энэ тийш ийшээ тийшээ ороод ингээл маягт энэ тийм зогсоол дээр биш зогсоол аймар үнэтэй юм л, ялангуяа Шангрилагийн зогсоол за what the fuck. 3 цаг зогсож 2 цаг зогсоод 10,000 гараад байгаа юу яриад байгаа. Миний parking skill бол юм дэжгүй гэж би боддیں۔ Би 90 градус оруулдаг. Тэгээ үсээ ингээд нөгөө нэг юу ах та залгуулахдаа доороос нь шингэлүүлсэн байхгүй юу? Шингэлчихээд шидэмлээ штэ. Тэгсэн чинь аймар хөөрхөн болчихсон юм санагдах юм. Би одоо тэгэхдээ жоон царай алдсан юм ойлгоорой. Би нөгөө нэг гоо сайханд ороод хичээд ингээд сормуусгүй байгаа болохоор жоон царай алдсан харагдаад магадгүй ч одоо сормуусаа хичээл хөөрхөн болчих. Миний нэрээ юу ас үс юм бэ? Залгуулсан үс ингээд өвдөм мэлээ. Зарна шүү надтай. Надтай 7 онс үс. Би нэр үсээ биш ээ, чихээ цоолуулсан. Хэнээс ч илүү чамд итгэсэн. Чихээ цоолуулсан арай. Би ингэж цоолуулъя гэж аймар дээрээс боддог байсан байхгүй юу? Тэгээд бодхоос дээшилдэг юм уу? Тэгээ бодож бодож байгаа. Тэгээд одоогоо ингээд хөөрхөн болно гэсэн чинь гоё юм. Тэгээд хумсаа бас юм. Би хумсаа бүтэн авахуулна. Энэ бол миний өөрийн хумс юу? Яг энэ одоо байгаа маань бол өөрийн хумс. А энэ нь болохоор смарт. Энэ ганцаараа хугарцсан. Бусд нь миний өөрийн хумс байхгүй юу? Тэгээд энэ бол нэлээд удаан ургуулсан хумс хаа. 4 сараас хойш ургуулсан хумс юм уу? No харин. Гэхдээ яг тэ одоо ус урт хумстай явна гэж бодлаа штэ би. Урт хумстай явбал аймар хэцүү штэ. Тэгээд ямаа хэлэгчэд уулзцгаая. AC тавьчихаар би сонсогдохгүй. За манайхаан wax-анд орлоо. Ooh, look at my гар. Нэг ч үс байхгүй. Look at my суга. Нэг ч үс байхгүй. Look at my хөл. Нэг ч үс байхгүй. Нуруу. Нэг ч үс байхгүй. Хумсаа хийлгэчихсэн чинь миний цаг бүртгэгдээгүй байж таараа тэгээд намайг маань сормуус нэг чи 3-аас ороод ирэх үү гэ тэгээд би за гэ тэгээд тэгээ за хүлээж байхаар тэс wax-анд орчих гээд тэгээд wax-анд ороод гараад ирлээ. Одоо 2:32 болж байна. Тэгээд одоо сормуусаа хийлгэнэ. Эмэгтэй хүн байх ийм зарлахтай харж байна уу? Би сая 102 мянгаар wax-анд орлоо. Би эрэгтэй байсан бол миний тэгэл үс ингээл байж байсан ч хэнд ч хамаагүй те. Гэтэл би эмэгтэй байхгүй юу? Би суга гарсан юм өмсөхийн тулд суганы үсээ wax туулах хэрэгтэй. Ийм бичлэг Аймар хөөрхөн картаа манайхаан шинэ өнгө гэсэн. Шинэ өнгө гэсэн ийм цэвэрхэн артаа. Oh my god. Яа, зогсоолын төлбөр 14 мянга. 14 мянга. Замзан төлөө нийлүүлээд хэд болсон бэ? 280 боллоо. Яа, аймар хэцүү юм байна. Fuck, аймар AC дуугараад юм шүү дээ. Сормуус маань ийм байна. Хумс маань ийм байна. Тэгээ миний хумс өөр ийм байна. Тэгээ би өөр ийм хөөрхөн байна. Яатсан бэ? Мөнгөө төлөөч. Мөнгөө төлөхгүй ингээд урдуур ороод. Яа, би ажиллаг өмдөндөө шийлээ. Яа, би гэртээ ирж байгаа шиг. Сараас хойш ургуулсан. Чи шууд хажуу тийшээ ухраач тэнэг амьтан бэ чи яасан. Аа, so stressful. Энэ хойд талын хүн чи ухрахгүй гэтээ урдаас ухраад ээ. Тэнийг юм шууд дараад ухардаг юм уу? Тэнийг юм шиг. Гэртээ олгодог. Тэгээ над шиг ингээд төлбөрөө Токиогоор төлөх хэрэгтэй. Аа. Not sponsored, guys. Not sponsored. За одоо шөнийн 4, үүрийн 4. Одоо үүрийн 4 болж байна. Аа, найзаа гаргаж өгөх явах гэж байна. Тэгээд би бүгдэнг нь түүгээд авч явах болохоор ингээд хамгийн түрүүнд гарч байна. За хамгийн эхний алхам бол машин дээр очих. Дахиад л зогсоол байгаагүй болохоор машин дахиад хол зогссон байгаа. Зөвшөөрсөн өгөөмөр. Сайхан амт миний хөгжилтэй хэлээ. Надад зориулж зурсан зураг нь чиний хөрөг буцаад ир гэж орилоход сонсоогүй бол ингээд хөрөг. Baby, miss you. За, найзыгаа гаргаж өгөөд тэгээд одоо 10 болж байна. 7 гээд нисэхээс наашаа гарсан уг нь одоо дөнгөж, тэгээ би 10-аас гоо сайхантай гэсэн, уг нь одоо ингээд 1 минут хоцорсон байна. Тэгээ би залгаад 10-аас 15 минут хоцорсон юм шиг байна гэсэн. Би тэр бүгдийг унтсан. Юу яах чинь одоо эгчтэйгээ цуг би номин орох чинь, тэгээд номин ороод нэг идэж уух юм хум ойр зургийн гэдэг юм авах гээд номин орох чинь. Би тэгээ ингээ гоо сайханд орцсон болохоор ингээ маск зүүгээд молгоо өмссөн бай. The next day. Одоо цаг 9:48 бол. Тэгээд манай онгоц 11:50-аас ирсэн. Одоо ингээд ирж байна. Тэгээд манай ээж эгч хоёр араас тусдаа ирж байгаа. Тэгээд би аавтайгаа хоёр дахь одоо ирчлээ баг. Та яагаад муурт юм санагдав? Аав нь муурт юм бодож байсан. Хэнээс ч илүү чамд итгэсэн болохоор хэнийг ч одоо бүхэй. Би мэдэрч байна, зүрх эдгэрч байна, чамайг зүлээсэн илбэсэрч байна. Сайн мэдэж байна, чи яг миний хайр, чамайг үгээд ганцаардаад байна. Би тэдний суудал нэлээн зайтай байсан. Тэгээд ээжигээ эгч дүүгээ гэрийнхнийг үлээж байна. 19-ний шөнө гэсэн үг юу? 19-ний орой би байж байгаа, өглөө нь найзаа гаргаж өгсөн байхгүй. Тэгээ би 1 гэж бодоод 3 гэж сэрээд тэгээ гарцсан. Тэгээ 2 цагийн нартай гэдсэн шүү дээ. Тэгээд тэрнээс хойш унтаагүй байхгүй би өчигдөр. Унтаагүй байж байгаа, өчигдөр орой дахиад 3 гэж унтаад тэгээд 6 гэж сэрсэн байхгүй өглөө. Тэгээ би онгоцонд ороод шууд унтчихлаа. Нам унтлаа. 你们走这个吗？我又以为是他们改了，那需要。 Амар амар яа. Харин ингээд явж байна. Яа, манайхан аймар бүр юу болчихсон юм бэ одоо. Тэгээ буудалд ирсэн би одоо check in 对呀，你不用那个，你站着吧，你站着。 За, сайн байцгаана уу манайхаа, ингээд миний доормондоо орохоос өмнө байрлаж байгаа буудлыг хэдүүлээ харцгаая. За, 3. За, ингээд энэ бол ингээд үүдний хэсэг байна. Тэгээ манай эгээ бид хоёр ингээд гутлаа тавьсан байна. Тэгээд ингээд чемоданаа тавьсан байна. За, шууд 0 руу орцгооё. За, 0 бол ингээд юу вэ? Ванн байна. Тэгээ энэ чи дүүш байгаа, энэ чинь ойл байна. Тэгээ ийм гоё том угаалтуртай байна. Тэгээд би энэ чи гоё нүрээ будна тий. Тий. За, ингээд явцгаая. За, тэнгуут энэ чинь ингээд юу байна? Эндүү байна. Халаад байна. За, тэгээ энэ чинь бол тийм юм хэсэг байна. Тийм зурагт байна. За, тэгээ дахиад ингээд чемодан байна. За, тийш ингээд явангуут а энэ ингээ хаагдах юм билээ манайхаан. За, ийм ширээ байна ингээ тий. Ингэж болж байна. За, уг нь асдаг байх та. Асдаг юм байна. За, тэгээ ингээд ийм гоё city view байна. Ийшээгээ бараг 300 м явбал манай сургуулийн кампус байгаа. Тэгэхээр аюу гоё сургуультайгаа ойрхон буудал ер нь сонгож орсон билээ. За, тэгээ ийм гоё бүдэн байна тий. Би бас ингээд өөрөө ингээд зураг мураг даруулж болж байна тий. За, тэгээ ингээд энэ бас юм гэрлэн тий. Бас ингээд хасаж байна тий. За, энэ чинь юм толь байна. За, тааш явцгаая. За, ингээд энэ бол night stand байна. За, night stand дээр би камера тавьсан байна. Би шинэ камера авсан. Манай эгээ авч өгсөн. Ани надад камера авч өгсөн. За, тэгээд энийг за энэ ч явах. За, энд ингээд юу байна юу гэдэг лээ. Арзайтай байна. За, тэгээ ийм гоё байна. Тэ. Ийм ор байна. За, ингээд ийшээ явангуут за энэ орны доод талын юу байна бид хоёр ингээд тий айгүй ажилтай хүмүүс болохоор ингээд тий ингээд компьютерны цүнх үүрээд л ингээд явчихна бид хоёр. За, тэгээд энэ манай анигийн тал байна. Тэгээ анигийн night stand байна. Анигийн фон байна. Тэ. За ингээд ийм өрөө байна. Тэгээ ийм нэг юм шилмэл. За, энд бол за чи чинь байх. За, энд бол ингээд outfit check хийвэл үнэн дээр nice биш тий. Энд чинь манай гэрийнхэн 5 хоног. Би өнөөдөр 21-нд, тэгээд би 24-нд Дормонд орно. Тэгээ манай гэрийнхэн болохоор 26-нд буцах байхгүй юу. Тэгэхээр 21-ээс 26 хүртэл ер нь бол энэ хичээнээр байна гэсэн. Тэгээ манай эгч бид хоёр энэ өрөөнд байгаа. Тэгээд хажуу талын өрөөнд яг адилхан өрөө манай ээж дүү хоёр байгаа. За. Ийм буудалд орлоо. Тэгээ одоо би тэд дөнгөж сая л буудалд орж байж гин. Тэгээд явж юм хум идээд тэгээ сайхан ус цасанд ороод мөр амаа цэвэрлээд унтацгаалаа. Тэгээд маргааш уулзцгаая манайхаан. Баяртай.